За сайн байцгаана уу сурагчдаа. Өнөөдрийн шинэ хичээлээрээ hardware буюу техник хангамж гэсэн сэдвээр техник хангамж одоо компьютерийн hardware гэж юу вэ? Энэ талаар үзье. За компьютер нь бол өмнөх хичээл дээр хэлжсэн шиг юм hardware буюу software гэсэн хоёр юмас бүрддэг байгаа. За одоо багшийнх нь ажилдаг одоо программист хүмүүсийн хвчлэг хийдэг зүйл нь бол энэ software буюу одоо дээр нь програм дээр ажилдаг байгаа. Өөрөөр компьютер програм, компьютер гар утсан дээр юм дээр нь програм дээр нь ажилладаг гэсэн үг. Хэрвээ компьютерийн програмгүй бол зүгээр компьютер зүгээр л юм хэрэггүй хайрцаг болж өрнө гэсэн үг. Хэрвээ програм байлаа гэд мэдээж hardware буюу техник төхөөрөмж нь байхгүй бол техник хангамж нь байхгүй бол програм бүр юм хий хоосон агаар хий хоосон зүйл гэсэн үг. Тэрийг заавал юм компьютер дээр заавал гар утсан дээр заавал ноутбукн дээр хийдэг учраас техник хангамж нь байх хэрэгтэй гэдэг байнамаа. За техник хангамж нь одоо юунаас бүрддэг вэ? Ямар техник хангамжтай яаж илүүл зүгээр үү? Ямар хүмүүс техник хангамжн дээр ямар мэдлэг чадвартай хүмүүс техник хангамж дээр одоо техник хангамж буюу монголчууд ерөнхийдөө техник хангамж гэж ярьдаг байгаа шүү. Ихэвчлэн hardware гэж ярьдаг байгаа. Энэ hardware дээр ажилладаг вэ гэдэг талаар үзье. За техник хангамж буюу hardware нь цаашдаа одоо hardware гэж ярьж байгаа нь hardware нь main board буюу орчуулбал main board буюу их хавтан гэсэн их хавтан гэдэг юм дээр бүрддэг байгаа. За их хавтан дээр болохоор юм hard байдаг байгаа, CPU байдаг байгаа, RAM байрладаг байгаа. За graphic card гэсэн болон бусад нэмэлт төхөөрөмжүүд их хавтан дээр байрладаг байгаа. За их хавтан болохоор юм гадуур нь юм кейс буюу одоо юм хайрцаг бүрхэж байдаг байгаа. Их хавтан тогоор мэдээж цэнэглэгдэж ажиллана. Тогоор асаж ажиллана. Тогийг ашиглах тогоор тижээлийн блок гэдэг юм төхөөрөмж бол их хавтан тогоор цэнгэлж өгдөг байгаа. Их хавтангаас их хавтан дээр зоогдсон байгаа hard, RAM, CPU, display, graphic card энэ болохоор их хавтангаасаа тогоо аваад явждаг байгаа. Компьютерийн эдгээр төхөөрөмж саяны хэлдэг их хавтан байна. Тэгээ их хавтан дээр суурлах нэмэлт төхөөрөмжүүд байна. Тэгээд display card дижитал блок эдгээр нь бол заавалшгүй байх үндсэн байдаг төхөөрөмж байгаа. Энэ заавал юм том зүгээр энгийн PC компьютерт байрлана. Зүгээр ноутбукэнд ч байрлана. Бүр том юм сервер компьютерч байрлана. Зүгээр юм ажлын компьютерууд ч байрлана. Эсвэл бүр том юм одоо манайх Google-тэй гоноо гэдэг юм рендер фарм дээр ч гэсэн бүх юмд саяны үндсэн төхөөрөмжүүд бол байрладаг байна вэ. За их хавтан дээр болохоор юм RAM гэж байрладаг байгаа. RAM нь болохоор ингээд юм програмын бичсэн програмын тэр ачаалсан тэр төр санах програмын ачаалж байгаа тэр процессыг үйлчлэх төр сандаг зүйл байгаа. CPU гэж зүйл байгаа. CPU гэдэг нь болохоор юм тэр програмын ачаалж байгаа тэр тооцоолж байгаа тэр бүх тооцоолоо тэр функц тэр ачааллыг яг энэ CPU нэг хамгийн гол үүргийг гүйцэтгэж тэн дээр CPU дээр хамгийн гол юм ингэж ачааллаж бодолтыг хийж тэр тооцоолоор хийж идэг байгаа. Тэгээд тэр тооцоолоор хийсэн зүйл дээр хийсэн тооцоолооруудыг ингээд RAM нь болохоор ингээд тийм нэг видео үзэж байгаа эсвэл нэг вебсайт руу орлоо ч юм уу те. Эсвэл өөр Facebook руу орлоо ч юм уу. Эсвэл өөр програм ажиллуулахад тэр тооцоолж ирсэн юмыг RAM дээр төрдөө сандаг байх юм байна. За тэгээд энэ бүгдийг ингээд бичээд атгалж байгаа зүйлийг нь болохоор hard гэдэг ба. Hard disk гэдэг ба. Disk гэдэг нь болохоор бид нар мэдээж нэг тийм диск гэхэр юм эргэлдэж идэх тийм зүйл байхгүй. Эргэлтэн дээр ингээд бичдэг. Одоо CD гэж байдаг. CD буюу одоо товчилсан үг нь болохоор CD дэлгэрүүлж илвэл
компакт диск буюу одоо тийм юм эргэлжээд ийм дискэн дээр хард диск гэхэлэр юм хатуу дискэн дээр ингээд юм эргэлжээд ийм дээр ингээд тэр бүх үйлүүдийг бичиж хатгалж яадаг зүйлийг болохоор хард диск гэдэг. За тэгээ график карт гэдэг. График карт гэдэг нь болохоор яг ингээд тэр бүх ингээд тооцоолсон зүйлүүдийг ингээд тэр томьёо тэр нөгөө кодуудыг ингээд тийм хүний нүдэнд эвтэйхэн байдлаар ингээд тийм өнгө дүрс дизайнтай болгож харуулж байгаа зүйлийг болохоор хувиргаж харуулж байгаа тэр нэгтрэгчтэй тэр бөгөөд хурдан хувиргаж байгаа тэр зүйлийг нь болохоор график карт гэдэг. График карт болохоор мэдээж өгтөн чадлаас хамаарат янз бүр байдаг байгаа. Сүүлийн үед бол график картыг юм Google Tango график дизайны чиглэлийн хүмүүс бол дизайнер хүмүүс бол өндөр график шаардсан гэдэг юм компьютер дээр хэрэгэлдэг байгаа. Бас сүүлийн өндөр хүчин шаардсан тэр компьютер график шаардсан тийм тоглоом дээр бас график картын хүчин чадал сайтай байхыг шаарддаг болсон байгаамаа. За тэгээд компьютер дээр яг ингээд тийм main board буюу их хавтан дээр ингээд тийм за CPU бол ингээд ганц л байрлана. CPU бол ингээд нэмээд явах боломжгүй. Бусад зүйлүүдийг бол ерөнхийдөө нэмээд явах боломжтой байдаг байгаа. Жишээ нь RAM-ыг бол нэмээд явах боломжтой байдаг байгаа. RAM-ын үзүүлэлт муу бол RAM-ын үзүүлэлтийг нэмээд RAM-ын үзүүлэлт бол гигагаар тооцогддог байгаа. 2 гига, 4 гига, 8 гига, 16, 60, 16, 32 гига гэдэг ингээд RAM-ын үзүүлэлтийг нэмээд явж байдаг байгаа. Hard-ыг бас ингээд бас гигагаар тооцдог байгаа. 64 гига, 128 гига, 256 гига, 512 гига гэдэг 1024 гига буюу одоо 1 терабайт хард гэдэг. Тэгээ 2 терабайт хард гэдэг ингээд хардын үзүүлэлтийг бас нэмээд ээж болдог байна. График дизайны үзүүлэлтийг бас нэмээд ээж болдог байна. График дизайны үзүүлэлтийг бол герцээр боддог байна. Герцээр ингээд нэмээд явах боломжтой байдаг байна. За хардн дээр ингээд сүүлийн үед хард шинжилт хийгдээд ингээд төхөөрөмжөө сайжраад хард юм хуучин бол SATA hard гэж байдаг гэсэн бол одоо бол юм SSD hard болсон байгаа. Та нар харсан бол SSD hard нэг юм SATA hard SSD hard-ыг харьцуулбал ингэж харагддаг байгаа. Тэгээд SSD hard нь илүү жижигхэн бөгөөд илүү хурдтай ажилладаг. Илүү олон давуу талтай болсон байдаг байгаа. За программист хүмүүс бол нэг тийм өндөр үзүүлэлттэй компьютер дээр хэрэгэлдэггүй байгаа. Тэр яагаад гэвэл нэг тийм үзүүлэлт өндөр байх компьютерийн тэр хүчин чадлыг шаарддаг байгаа. Яагаад гэвэл ийм код бичээд болохоор тэр нэг тийм хүчин чадал CPU-ний ч юм уу RAM-ны хүчин чадлыг шаарддаг байгаа. Харин дизайнер графикч хүмүүс юм бол CPU болон график карт нөх өндөр байхыг шаарддаг байгаа. Бас хардны хэмжээ ч гэсэн өндөр байхыг шаарддаг. Яагаад гэвэл хийж байгаа файл нэг өндөр үзүүлэлттэй, өндөр нэгтралтай CPU RAM-ыг их ачаалуулж яадаг болохоор тэгээд бас дээрэс нөгөө хийж байгаа файлууд нэг маш олон гига терабайт болдог болохоор хардны хэмжээ бас том байхыг шаарддаг ба. Программист хүмүүс бол яг тийм өндөр үзүүлэлттэй байх шаардлагагүй байдаг байгаа. За тэгээд бид нар ч юм болохоор ингээд хүмүүс ингээд тийм ерөөдөө хоёр янз байгаа. Нэг нь бол ингээд программист буюу одоо энэ компьютер дээр юм хийдэг хүмүүс, эсвэл код бичдэг хүмүүс. Нөгөө хүмүүс нь болохоор тэр хийсэн төхөөрөмжийг ингээд засдаг, төхөөрөмжийг хийдэг юм хардвер хүмүүс байгаа. Энэ хоёр өөр төрлийн хүмүүс шүү. Тэгэхээр дэлхий дээр ер нь программист хүмүүс нэх илүү их хэрэгцээ ихтэй байдаг байгаа. Программист хүмүүс нь бол маш их байдаг ч гэсэн маш их хэрэгцээ байдаг. Яагаад гэвэл програмчлалын хэл маш их хэрэгтэй байдаг учраас маш олон программын олон одоо чи нэг хүн бол нэг компьютер хэрэглэж байгаа бол 10-20 програм хэдэн зуун вебсайт хэрэглэж идэг болохоор программистуудын хэрэгцээ шаардлага маш их байдаг байхгүй. Тийм болохоор ингээд программистуудаар маш олон хүмүүс суралцдаг, маш олон хүмүүс энэнгээр ажилладаг, цалин бас мэдээж, орлого нь мэдээж маш хөндөр байдаг байгаа. Энэ хардвер чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс бол маш цөөхөн байдаг. Сүүлийн үед ялангуяа хардверээр ажиллаж байгаа хүмүүс бүр их цөөрсөн. Яагаад гэвэл энэ роботыг ингээд програмчлаа хийгээд програмчлалын робот ингээд яг програмчлсан алгоритмын дагуу үйлдлийн дагуу хардвер хийждэг болохоор өөрөөр энэгээр ажиллах хүний тоо их цөөрсөн. Энэгээр
цалин хөсч бас мөнгө дагаад энийх өндөр болож өсөөгүй байгаа. Бидний ирээдүйг үйл ерөөдөө сайн программист болох хэрэгтэй. Тэхийн тулд бас ийм тоног төхөөрөмжийн талаар бас за баг зэргийн ч гэсэн мэдлэгтэй байх хэрэгтэй. Гэхдээ нэг тэр талаар бүр гүнзгийрээд угаасаа тэр талаар гүнзгийрэх онцгийн шаардлага учраас софтвер програм хангамжийн талаар дэлгэрэнгүй явах хэрэгтэй байна.